За одоо жигдээс бичлэг эхлүүлье. За юу байцгаана guys, өнөөдөр хэдүүлээ Minecraft тоглох болно. Гэхдээ энэ удаа сервер дээр тоглохгүй. Зүгээр ингээд зүгээр тоглоё. Шинэ дэлхийн нэгээл. Шинэ дэлхийн нээж тоглоогүй яасан утсан юм бэ? 2-7 хоногийн өмнө тоглосон биш шинэ дэлхий. 2-7 хоногийн өмнө Самка маань хоёр нэг шинэ дэлхийн нээгээд тэгээ тоглож байгаад тэр яадаг зомби явах уу? Тэгээ Самка маань хоёр цуг тоглосон юм байна. Юм унах төмөр өмөр унахцаад яадаг. Үу сакура мод тийш явна. Йоо яадаг агуу вэ? Ёо. Энэ зүс сервер эхлүүлвэл алга байсан газар юм биш үү? Найзуудтайгаа цуг тоглосон бол би ганцаардаад байна. Би ганцаардаад байна. Би ганцаардаад байна. Би дөнгөж тэнд ирсэн. Ёо. Миний рендер distance арай бага уу? Энээс ихсэх юм бол юу ч харагдахаа больж л. Өө төмөр. Зүгээр хэдүүлээ нэг буцаагаа шороогоор бөглөж. Эсвэл хэдүүлээ ингэж явуулаад тэгээ дагуу шиг харагдуулна юу. Rocket B гэдэг хүн байдаг гэнэ. Түүнийг өсгсөн хүн нь түүний мажиг гэнэ. Бүсгүй хүний онгохгүй түүний яадаг чимээ. Ингээ одоо ганцаар болохоор тэгээ аймар вид чинь. А манай шинэ ингэд Minecraft тоглодог хүн угаасаа байхгүй. <laughs> Чи манай хуучин анги чи би ерөөс бүгдийг Minecraft-д оруулчаа тэгээ яасан юм чи. Угаасаа энэ бичлэгийг хэн ч олж үзэхгүй болохоор би зүгээр хүссэнээ ярьчих болно л доо. Тэгээд тий. Үүшээ би хоёр төмөр ухсан шүү дээ. Нэг нь хайчваа. Хэдүүлээ шүү дээ. Эндээ өнөө шөнө л хонох юм байна. Ямар хот шөнө болчих. What the fuck би нүүрсч байгаа наагаад. Хэдүүлээ бамбай гээд тавьчих тий. За би харлуу. Яг л явж би нэг яг энэ төмөр үжил яах вэ? За. За тэгэхээр та яагаад энэ архичин болох замыг хөөсөн бэ? Би бага байхасаа л архи уухыг хүсдэг байсан. За би яриа болохгүй нэ. Би бага байхаас л үргэлж архи уухыг хүсдэг байсан. Яагаад хүсдэг байсан юм бэ? Архичин хүмүүс надад гоё харагддаг байсан юм аа. Яагаад юм бол? Мэдэхгүй. Зүгээр л архи аймар гоё санагдаад тэгээ би уудаг болчихсон юм. За тэгвэл одоо таны ирээдүйд та ирээдүйд юу хийнэ гэж бодож юм бэ? Архи уунаа. Та архи уухаас өөр юм хүсдэг үү? Үгүй. Гайхалтай. Тийм ээ, би үнэхээр гайхалтай амьдарч байна. Би мөрөөдлөөр амьдарч байгаа хүн. Хүмүүс мөрөөдлөө хөөх хэрэгтэй. За тийм болгээ тийм болоо. Тэгээд хэрвээ та нарын мөрөөдөл чинь архи уух бол намайг дагаарай. Оо. За. Та тэгэл мөрөөдлөөр амьдарч байгаа хүн үү? Тийм ээ. Хүн мөрөөдлөө дагаж чадвал чадахгүй зүйл гэж үгүй. Хэрвээ мөрөөдлөө дагаж чадахгүй бол яг уу охин. За. Та тэгвэл хүмүүсийг мөрөөдлөө дагах хэрэгтэй гэж бодож байна. Тийм ээ. За тэгвэл та манай үзэгчдэд та нар бүгдээрээ мөрөөдлийг дагах хэрэгтэй гэж хэлээд өгөөч. За. Мөрөөдлөө дагацгаая залуучуудаа. Хэрвээ мөрөөдөл чинь архи уувал бүр их дагаарай. Үа. Гайхалтай, энэ манай гудамжнаас болсон архичин та нарт маш гайхалтай үг хэллээ. Тийм ээ залуусаа. Мөрөөдлөө дагаарай. Нар яг мандаж шүү дээ. За, буцаж оръё дөө. Миний хамгийн дуртай архи чинь бол миний биш, миний гинэ улаана. Финляндийн улаана бол хамгийн гайхалтай архичин. Гэхдээ улаана архичин биш л дээ. Айрагчин бохгүй юу? А, Сакура мод. Би Японд ирсэн юм шиг санагчлаа. Итадаки Сейки Сайонара Коничива Сайонара. Би нээрээ One Piece юу гэдгийг олж мэдсэн. Юу гэж та нар бодож байна? Аа? One Piece чинь биш дээ. Шилтэй архи واخгүй юу? Амиа хорлохгүй байна. Тэгээ доош аюулгүй буу. Йой. Үнэхээр аюулгүй бууж чадчих шүү нээрээ би. Эргэн тойронд төмөр байна уу? Төмөр байвал надаа сайн шүү. Төмөр байвал надад хэрэгтэй. Төмөртэй орчлон би хүснэ. Оддон ойрхон тэнгэрийн задас орч хаялсан аргалын утаа. Монголд л байдгийн жаргалын улаанаараа. Оддон ойрхон тэнгэрийн задас орч хаялсан аргалын утаа. Монголд л байдгийн. Юу их. Йой. Йоо, what the fuck? Би үхчихдэг нас юм. Where skeleton? What the fuck? Тэс би хүчлээ. Сохор skeleton. Төмөр. Йой. Би бүр аймар, би бүр үсэртэл цочлоо шүү дээ. Энэ аймар их төмөр байна. Yes. Би эц нэг armor тай болчлох нь. Дээс би боллоо. Би ер нь амьдрах хүслээ гэнэт алдчих шиг боллоо. Гэгээн тэнгэр минь. Аа, хөх тэнгэр минь. Намайг эндээс гаргаад өг. Намайг эндээс гаргаад өгөх юм бол би таныгаа үлдсэн бүх насаараа шүтье. Хөх тэнгэр минь. Би бол бурхан шүтдэггүй. Би бол харийн бурхан шүтдэггүй. Би хөх тэнгэрээ шүтдэг. Би мөнх хөх тэнгэрээ шүтдэг. No. Би бүр бараг ганц хөлөөд өгөхөр юм шүү. Юу? Юу? Fuck. За. За, би одоо ингээ мөх хөх тэнгэрийг үүрч үтгэхээр боллоо. Гүлэг. Буцаад очиж болно. Буцаад очиж болно. Буцаад очиж болно. Буцаад очиж болно. Зүгээр, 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 зүгээр. Буцаад очиод аваад авчих юм бол заяо. Би зүгээр тэнгэртээ дахил барья. Юу тэнгэр юу гэсэн тэрийгээр би дахил барина. Би мөнх хөх тэнгэрээ шүтдэг. Энэ байна. I would be rocking be chill if I got dogs and killed. Хөх тэнгэр минь мөнх сарвал намайг дээшээ харж байхад л байж байдаг юм. Мөнх хөх тэнгэр минь мөнгөн сарыг хадгалдаг юм. Аа, сайхан тэнгэр минь аав шиг минь л халамжилдаг юм. Ээ, хөх тэнгэр минь ээж шиг минь л энхрийлдэг юм. Сайхан тэнгэрийнхаа хүртээлээр саруул би хүн болсон юм. Сарны туяанд өдий хүртэл юу ямар аймар юм бэ? Яах гээд байгаа skeleton бэ? <laughs> Тэрийг ерөөс яах гээд байгаа skeleton бэ? What? Тэр нөгөө шинэ зомби биш шүү дээ. Юу яад юм бол үзье. Наашир. Жадтай зомби биш шүү дээ. What the fuck? Дэлэж. What the fuck? Dude, no. Яагаад? No, зээлэж. No. Аа. Яг нэг жадтай амьтан ингээ яваад тахлаар. За. Бөө болсон. <laughs> Би бөөгийн шид болсон. За. What? Йоо, тийм л үү. Та жад би ер нь жад хийж авнаа. Тэгээ загас барьж байгаа лаанж барьж авах хэрэгтэй. Тэгээ лаанж бариад очих юм бол би ингээ энэ тэрүүгээр аймар хурдан явна шүү дээ. No. Би санамсаргүй цогчлоо. Юу? What? За болиорой. За болиорой. За бас арай штэ. За бас арай. За болиорой. За тийм байлгүй дээ. За. Yeah. Би одоо ингээд бараг л Монгол баатар болсон. <laughs> Аа, хөх тэнгэр минь.